Орон төргийн үзэгчдэд өнөөдрийн сэдв эхэлж байна. Өнөөдрийн сэдвээр бид шинээр боловсруулагдаж байгаа хуулиудын тухай, за тэр дундаа гэр бүлийн тухай хуулийн тухай хаа мэдээлэл авахар яг одоо хууль зүйд та тэр гинтэд сайд салангыг хэсүүд дараад байна. Танд энэ зүйл мэдэргээ. Өдөр мэнд төргий. За яг сая танилцуулсанчлан шинээр боловсруулагдаж байгаа болон өргөн мэдүүлсэн юу нь ямархоо хичнээн хуулиуд байна. А эндээс одоо анхаарал одоо тавьж байгаа буюу маш одоо яралтайгаар хэлцэх шаардлагатай ч гэдэг юм тийм иймэрхүү хуулиуд хэд байгаа бол. За хуульд дотоод хэргийн амнаас бас улсын хурлд өргөн мэдүүлсэн одоо хуулийн төслүүдийг улсын хурлын чуулганаар хэлэлцээд явж байна. А нөгөө талаас манай одоо хууль зүйн бодлого бодлогын газар дээр бас тодорхой хуулийн төслүүд төр бол одоо ажиллаж байна. Тэгээ сүүлийн үед бас манай нийгэмд бас их цочроо өгж байгаа хүүхд хамгааллын асуудал, хүүхдийн эрхийг одоо хамгаалалттай холбогдуулаад бас хуулийн төслүүд дээр бид илүү төлөв анхаарч ажиллалаа. Хүүхдийн эсрэг үйлдэл хүчирхийллийг өчрхийл үйлдэл одоо этгээдэд ногдуулах ялын бодлогыг чангатгах хугацаанаас нь өмнө магтлангаар сулалтдаггүй байх, өршөөлт хамрагдахгүй байх гэд эрүүгийн хуульд бас тодорхой нэмэлт өршөлт оруулсан хуулийн төслийг бас улсын хурал дөрөв мэдүүлсэн. А энэ хуулийн төсөл маань бол хилцэгдээд явж байна. А мөн бас авлига албан тушаалын гэмт хэрэг тэмцэх чиглэлээр болон одоо хүний одоо халтшгүй байдалд одоо байх эрхийг одоо хамгаалах чиглэлээр бас эрүүгийн процессын хуульд бас нэмэлт өршөлт оруулах бас төслийг одоо улсын хурлын чуулганаар хилцэж байна яг одоогоор. А миний хувьд бол яг ахлаад ажиллаж байгаа одоо хуулийн төсөл бол одоогоор бол гэр бүлийн тухай хуулийн шинэчилсэн хариулгын төсөлтөөр ажиллаж байна. А манай яамн дээр бас мөн бизнес эрхлэх орчныг сайжруулах тэгээд гэрээний хэрэгжилтийг бас сайжруулах ингэснээрээ бас манай бизнес эрхлэх орчинд илүү ойлгомжтой тодорхой нөхцөл үүсэх цаашлаад бас бизнесийн маргааныг бас илүү үр дүнтэй хугацаа алдалгүй шийдвэрлэдэг болох дээр бас их анхаарлаа хандуулж бас хуулийн төслүүд дээр бол судалгаа хийгээд ажиллаж байна. Гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгатай холбогдуулж бас гэр бүл хүүхдийн шүүхийг байгуулах бас цаг нь болсон байна гэдээ бас шүүх байгуулах тухай хуулийн төсөл дээр бас манай яамныхан бол ажиллаж байгаа. Тэгээ гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулга болон шүүх байгуулах тухай хуулийг бас ойрын өдрүүдэд засгийн газрын хуралдаанаар хэлэлцүүлж улсын хуралд өргөн мэдүүлэхээр төлөвлөд ажиллаж байна. Тэгэхээр яг энэ лонгийн 5 гарагт бол хүүхдтэй холбоотой хүүхдийн эрхийг хамгаалахад улсын хурлын хяналтын сонсгол болсон. Яг энэ үеэр бас нэлээд ингээд бүтэн ер нь бол сонссон л да. Тэр үеэр болохоор хүмүүсийн хэлж байгаа гол асуудал бол бидэнд хангалттай хууль байна. Хууль эрхцээ орчин байна гэдгийг бол бүгд хэлж ирсэн, бүгд мэдж ирсэн. Мөн одоо хүүхдийн эрхтэй холбоотой, хүүхэд хамгаалалттай холбоотой одоо жил болгоно л ярьдаг. Олон одоо хурал цуглаан хийдгээч гэсэн бүгдээрээ хүлэн зөвшөөрч ирсэн. Тэгэхээр энэ дээр одоо гол асуудал нь юу байна вэ гэдэг дээр бол төдийлөн сая яг ингээд яг энэ шүү гэдэг одоо хэлчихээгүй сонсголыг бол дуусгачихсан. Тэгэхээр энэ дээр тухайлбал та юу гэж бодож байна? За хүүхд хамгааллын одоо чиглэлээр хүүхд эрхийг одоо бас хангах чиглэлээр энэ лав гарагт болсон сонсголт би бас өөрийн биеэр оролцсон. Тэгээ энэ бол яг хас салбар салбарын бас төлөөлөгчд оролцоод өөр өөрсдийнхөө байр суурийг илэрхийлсэн. Иргэний нийгмийн байгууллагын төлөөлөгч гэсэн оролцож бас өөрсдийнхөө байр суурийг илэрхийлсэн. А тэгээ мэдээж бас иргэдийн зүгээс хүлээж байгаа том хүлээлт бол тэг шийдэл нь юу юм бэ те? Бид нараас хүүхдийн эрхийг хамгаалах хүүхд аюулгүй орчинд өсөж те хүмүүжих эрхийг хэрхэн хамгаалах уу гэдэг дээр бас салбар салбарын хамтын ажиллагаа тэгээ илүү уялдаатай одоо хамгааллын одоо тогтолцоо бас зайлшгүй хэрэгтэй. Тэгэхээр 2016 онд хүүхдийн эрхийн тухай болон хүүхд хамгааллын тухай хууль батлагдчихсэн. Тэгээ хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамнаас хүүхд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгыг бас улсын хурлд өргөн мэдүүлээд улсын хурлаар хилцхийг дэмжиэд одоо анхны хилцүүлэгт бэлдээд бол ажиллаж гэж ойлгосон. Тэгээд манай яамны хувьд бол ерөнхийдөө манай энэ нийгмийн суурь институт болсон гэр бүлтэй холбоотой яг нэг гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл дээр анхаарлаа хандуулад ажиллаж байна. Тэгэхээр бас гэр бүлийн тухай хуулиас иргэдийн маань зүгээс хүлээж байгаа ерөнхийдөө үндсэн 3 хүлээлт бол байна. Бид бас гэр бүлийн тухай хуулийн төслийг боловсруулах явцад нийгмийн оролцогч талуудтай хилцүүлгүүдийг бас дараатай тогтмол зохион байгуулсан.
мөн бас энэ оны 6 сараас эхлээд хуулийн төслийг бас яамныхаа вебсайтн дээр байршуулж иргэдээс бас санал хүлээж авч байна. Тэгээ эндээс харахад бол ерөнхийдөө иргэдийн зүгээс гэр бүлийн тухай хуультай холбогдуулж үндсэн 3 хүлээлт байгаа. Нэгдүгээрт нь гэр бүлийн тогтвортой байдлыг хангах, одоо гэр бүл салтыг одоо бууруулах, тийм. Хоёрдог нь гэр бүлээс гадуур харилцааг зохицуулах, одоо ерөнхийдөө тийм төрлөг үйл гэрлэгчид одоо бие биедээ үнж байх, аа тэгээд гэр бүлийн тогтвортой байдлаа бас анхаарах, хамгийн гол нь хүүхдийн эрх үүнд зөрчигдөхгүй байх гэдэг. За гурав дахь асуудал нь гэр бүл салсан тохиолдолд одоо хүүхдэд олгох тэтгэлгийн асуудал байгаа. Тэгэхээр бас одоо хүүхдэд яг өөр дээрээ одоо асран хүмүүжүүлэхгүй байгаа одоо эцэг юм уу ихтэй үнтэй холбогдуулаад бас яг хүүхд асран хамгаалагч шаардлагатай хүүхдийн тэтгэлгийг олох гэд бас илүү анхаарсан бас зохицуултуудыг оруулаасай гэсэн одоо хүлээлтүүдийг бол иргэдийн зүгээс өгч байна. Гэр бүлийн тухай хууль хамгийн сүүлд бол 1999 онд шинжилэн батлагдчихсан. Тэгээ 1999 оноос хойш бас манай улсын нийгмийн эдийн засгийн байдал бас томхон өөрчлөлт орсон. Эдийн засгийн өсөлт бас байсан. Гэхдээ нөгөө талаас бас гэр бүл салалт одоо гэр бүл бүртгүүлэх бас тооч гэсэн нэмэгдсэн. Тэгээд гэр бүлийн бас маргааны тоо бас одоо шүүхээр шийдүүлж байгаа тооч гэсэн бас жил тутам нэмэгдэж байна. Тэгээд үүндээ холбогдуулаад яг бидний хувьд одоо яг энэ шинжилсэн найруулга яагаад бас зайшгүй шаардлагатай байна гэхэлээ нэгдүгээр бас гэр бүл болж байгаа одоо гэрлэгчт маань бас энэ хамтын амьдрал одоо эхлүүлэхдээ бас одоо хамтын үүрэг хариуцлагатай ялангуяа хүүхдийн өмнө одоо тий гэр бүлээс төрсэн хүүхдийн өмнө бас хүлээсэн одоо үүрэг хариуцлага одоо бас илүү одоо тодорхой болох зүйтэй байна гэд гэр бүлийн тухай хуульд бол ерөнхийдөө хүүхдийн эрх ашихыг одоо илүү одоо хамгаалсан зохицуултуудыг тусгасан. Тэгээ Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн эрхийн конвенцийн гишүүн орон. Тэгээд энэ конвенцээр хүлээсэн тодорхой үүргүүд байдаг. Бид нараас хүүхдийн эрхийг хамгаалах, хүүхдийг аюулгүй орчинд одоо өсгөх хүмүүжлэлтэй холбогдуулаад бас хууль эрх зүйн орчинд болон бас тогтолцооны хувьд бас тодорхой үүргүүд хүлээсэн. Тэгээ үүний нэг бас яг хүүхдийн эрхийн конвенц заасан хүүхдийн нэг үндсэн эрх бол хүүхэд бас гэр бүлийн орчинд одоо өсөж одоо тийм том болох эрхтэй гэдэг. Тэгэхээр бидний зүгээс бас гэр бүлийн тухай хуулийн манаас үндсэн зарчим бас алуулах нь хүүхдийн эрхийг хамгаалах, хүүхэд бас яг тодорхой бас гэр бүлийн тийм халуун дулаан орчинд одоо өсөж том болох одоо эрх баталгааж байгаа. Тэгээ нөгөө талаас бас эцэг эхийн одоо үүрэг хариуцлагыг илүү тодорхой болгож нөгөө талаас бас хариуцлагажуулах бас асуудлуудыг тусгасан. Эцэг эхийн үүрэг хариуцлага гэж байгаа юм тий. Энэ дээр ер нь яаж тусаж байгаа юм бэ? Эцэг эхчүүд бол ингээд хүүхэд гаргасан л бол хариуцлага хүлээнэ гэдгээ бол зарим хүмүүс төдийлөн сэмжтгүү штэ. Би энэ хүний өмнө, хүүхдийн өмнө хариуцлага хүлээнэ. Мөн одоо гэр бүл болсон бол би эхнэрийнхээ эсвэл нөхрийнхөө өмнө би хариуцлага хүлээж байгаа гэдгээ ингээд нөгөө эрхээ мэддэг хэрнээ хариуцлага үүргээ сайн мэддэггүй шүү дээ. Тэгэхээр энэ үүргүүдийг бас яаж тодорхой болгож өгсөн бэ? Тэгээ гэр бүлийн тухай хувьд ерөнхийдөө бидний хувьд бол оруулсан нэг тодорхой одоо зарчим бол эцэг эх хамтын хариуцлага хүлээн гэдэг одоо асуудлыг тодорхой болгосон. Тэгэхээр бас гэр бүл салсан ч гэсэн одоо эсвэл эцэг эх нь одоо тий тусдаа амьдарч байгаа ч гэсэн хүүхдийн өмнө хүлээх хариуцлага бол хамтын хариуцлага байна. Тэгэхээр хүүхдтэйгээ байнгын одоо харилцаатай байх үүрэгтэй хүүхдийг бас өсч том болоход сурч боловсруулахад шаардлагатай тий зүйлсээр хангах тэгээд хүүхдийн бас хүмүүжилд анхаарах тий одоо ер нь нэлээд наривчлсан зохицуултуудыг бол оруулсан. Тэгэхдээ үндсэн зарчим нь бол эцэг эх хамтын хариуцлагатай тустай амьдарч яах гэдэг одоо тухайн эцэг эх одоо үүргээс одоо энэ үүргээсээ чөлөөлөгдөх үндэслэл болохгүй. Тэгэхээр бас үүн дээр бас эцэг эх аль аль нь одоо хариуцлага хүлэн шүү гэдэг асуудлыг бол тодорхой тусгасан. Мөн бас гэр бүл салсан тохиолдолд хүүхдэд олох тэтгэлгийн хэмжээг бас илүү уян хатан байлгах. Тэгээ гэр бүл салхаас өмнө ямар орчинд одоо тий хүүхэд одоо өсч том болж исэн яг тэр адилхан бас орчин нөхцөлд бас гэр бүл салсны дараач гэсэн бас амьдрах одоо өсч том болох одоо нөхцөлийг нь бүрдүүлэхээр бас тэтгэлгийн хэмжээг илүү уяатан байхаар зохицуулсан. Тэгэхээр өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгч байгаа хуулинд бол тухайн одоо
тэтгэлэг одоо ах хүүхдийн нас болон тухайн одоо оршин сууж байгаа одоо бүсэд амжиргааны одоо төвшний одоо тий ямар байна тэрүүгээр одоо хамааруулж бол тэтгэлгийн хэмжээг тогтоодог. Тэгэхээр бас нөгөө хүүхдийн одоо өсөж байгаа тий нөхцөл байдлыг одоо харгалзаж үзэхгүйгээр яг адилхан одоо хэмжээтэй тэтгэлэг тогтоодог гэсэн үг тий. А нөгөө талаасаа бас иргэдийн зүгээс тавьж байгаа нэг асуудал нь хүүхдийн тэтгэлэг одоо төлөх хариуцлагыг бас чангатгаач гэдэг асуудал байгаа. Тэгэхээр бас манай шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага дээр бол энэ шүүхэн шийдвэрээр одоо тэтгэлэг тогтоогоод шийдвэр хэрэгжихгүй болоос иргэд маань хандаж одоо шүүхэн шийдвэрийн гүйцэтгэлийг биелүүлэх одоо хүсэлт гаргадаг. Тэгээ өнөөс харахад бол мэдээж бид нар бас тодорхой албадлагын арга хэмжээ авч бас тэтгэлэг төлөлтийг бас сайжруулах боломжтой. Ялангуяа одоо сүүлийн одоо 2-3 жилд одоо нийт одоо шүүхэн шийдвэр гарсан одоо тэтгэлгийн одоо хэмжээ маань одоо яг шийдвэр одоо гүйцэтгэл маань 50% та байсан. Энэ хэмжээ маань сүүлийн 3 жилд 10% нэмэгдчихэд байгаа. Бас яагаад нэмэгдвэ гэсэн одоо яг тэтгэлэг төлөхгүй байгаа этгээдийг гадаадад зорчих эрхийг нь одоо хязгаарлах арга хэмжээг авч ирсэн. Тэгээ ер нь бол цаашдаа бид нараас энэ шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагууд дээр хүүхдийн одоо энэ мөнгөнд тэтгэлэгтэй холбогдсон шүүхийн одоо шийдвэр гүйцэтгэх ажиллагаан дээр бас илүү уян хатан одоо шат дараатай нөхцлүүдийг одоо тий албатлын арга хэмжээнүүдийг одоо авдаг болох чиглэлээр бас илүү тодорхой заалтуудыг тусгасан. Гэтэ цаашдаа болон бидний аягүй анхаарах ёстой зүйл маань бид нар бол хуулинд бол хангалттай одоо үүрэг хариуцлагыг бол тусгасан байдаг. Өнөөдөр хүчин төгөл төр мөрдөгч байгаа гэр бүлийн тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхд хамгааллын тухай хуулиуд дээр ч гэсэн эцэг их үүрэг хариуцлага маш тодорхой одоо тусгасан байдаг. Хамгийн гол нь бид нараас энэ хуулиа сайн сурчилж хамгийн гол нь нөгөө талаасаа иргэд маань бас өөрсдийн бас үүрэг хариуцлагаа ухамсарлаж одоо хүүхдийн өмнө хүлээсэн үүргээ бид нараас хэрэгжүүлдэг байх нь бас зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр бас хууль одоо шинээр батлагдлаа гэд бүх юм сайхан болно гэдэг бол хүлээлт бол байж болохгүй. Хууль хэрэгжүүлэхэд хамгийн одоо суур асуудал маань бас манай нийгмийн хим хэмжээ, ёс суртахууны хим хэмжээ, нөгөө талаас бид нараас хуулийг хэрэгжүүлэхэд шаардлагатай хүний нөөц, институт бас бэлэн байна уу гэдэг дээр анхаарах хэрэгтэй. Бас энэ лав гарагт болсон одоо хүүхд хамгааллын одоо хүүхд төрхийг хамгаалах чиглэлээр бас нийтийн сонсгол дээр бол гарч байгаа бас томоохон дүгнэлт маань энэ бол зөвхөн бас төрийн байгууллагуудын бас тий хариуцах асуудал бишээ. Нөгөө талаас бид нар хувийн өвшлөлтэй иргэний нийгмийн байгууллагуудтай хамтраад одоо жишээ нь одоо нийгмийн ажилтан хүрэлцээгүй байгаа одоо тий орон нутаг одоо дүүргүй хороодод бас иргэний нийгмийн байгууллагуудтай хамтарч бас энэ ажлуудыг бас хийх нь бас зайлшгүй шаардлагатай маа гэдэг бас дүгнэлтүүд бол гарч ирсэн. Тэгэхээр бас бид нар нийгмээрээ хамтдаа одоо ирээдүйдээ одоо ямар одоо нийгэм одоо тий бид төр үлдэх чинь гэдэг дээр бас дүгнэлт хийгээд хамтдаа бас одоо энэ тулгунтж байгаа асуудлуудаа шийдвэрлэхийн төлөө бас шийдэл одоо эргэлхийлж бас ажиллахын зүйтэй болов. За эцэг эхийн хяналт хариуцлага дээр дахиад нэг зүйл. Одоо ингээд ямар нэгэн байдлаар одоо хүүхдийг үл хайрах хүчээр хэлэл за эсвэл одоо хүүхдийг одоо өсөх тордох одоо альва зүйлээр нь хангаагүй ямар нэгэн байдлаар одоо өсөгсөн ч байх юм уу хоол ундаар тодорхой хэмжээгээр хангаагүй ч байх юм ингээд маш олон хүчин зүйлсээ шалтгаалаад ингээд нөгөө хүүхдтэй эцэг их байх эрхээ хасуулдаг нэг юм юу байдаг те хуулийн залт байдаг гэж ойлгосон. Тэгэхээр тэгсэн тохиолдолд ер нь манад хэр их байдаг юм бэ? Ер нь энэ одоо эцэг их байх эрхийг нь хасах гэдэг энэ одоо зохицуулалт олон улсад ер нь улс орнууд ямар байдаг юм бэ? За ер нь бол яг нийтийн сонсгол дээр бас гарч байгаа статистик тооноос харахад бол 100 орчим иргэний одоо эцэг их байх эрхийг нь хассан гэсэн бол та гарч ирсэн. Яг энэ зохицуулалт одоо ямар нөхцөлд эцэг их байх эрхийг хасах вэ гэдэг асуудлыг бол гэр бүлийн тухай хууль дээр бол заасан байдаг. Тэгэхээр бол ерөнхийдөө яг хүүхдийн эсрэг хүчрхийлэл үүсгэн маш эрсдэлт нөхцөлд орсон гэдэг тодорхой хуулийн заалтууд байдаг. Ер нь бол эцэг их байх эрхийг хасна гэдэг маань бас хүний одоо үндсэн эрхийг бас хасж байгаа. Одоо ер нь бол хүний эрхийн томоохон болгоц асуудал байдаг. Тэгээд ялангуяа бас мэдээж одоо хүн одоо төрүүлсэн хүүхдээ үл хайхарч яах гэдэг маань нөгөө талаас бас одоо архины хамааралтай болсон байдаг ч юм уу тий мас уруулах бодис сэтгцэд нөлөөлөх одоо ямар нэг бодисын одоо хамааралтай болсон байдаг тохиолдлууд бас их байдаг. Тэгэхээр бол ер нь бол эцэг их
байх эрхийг хасж байгаа. Одоо энэ бас шүүхэн шийдвэрээр хасдаг. Тэгээд энэ шүүхэн шийдвэр одоо энэ гарна гэдэг маань өөрөө бас маш том шийдвэр. Тэр бол хүний амьдралыг бас шийдэж байгаа шийдвэр шүү дээ. Тэгэхээр бас тодорхой одоо ингээд үндслүүдээр эцэг эх байх эрхийг бас одоо хасах асуудлыг бол гэр бүлийн тохиолд хувь тусгасан байдаг. А бас эцэг их байх эрхээ хасуулсан одоо иргэн бас эцэг их байх эрхээ сэргээлэх хүсэлтийг бас тавьж болдог. Тэгэхээр энэ бол бас байнгын бас шийдвэр бол байдаггүй. Тэгэхээр бас шүүхэд хандаад бас энэ асуудлаа бас одоо шийдүүлж болдог. Тэгэхээр бас гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын яг тодорхой бидний хувьдаас илүү ойлгомжтой тодорхой болгож байгаа нэг заалт маань хүүхдийн эрхийг хөндөж байгаа альва шийдвэрийг шүүх одоо гаргана гэдэг бол томоохон бас зарчмын одоо өөрчлөлт оруулж байгаа. Тэгэхээр эцэг их байх эрхийг хасж байгаа шийдвэр маань өнөөдөр бас шүүхээр шийдэгдэж байгаа. Гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгад ч гэсэн шүүхээр шийдвэрлэгдэнэ. Гэхдээ бас хүүхэд үрчлэх болон одоо тий хүүхдийн бас эрхтэй холбоотой зарим асуудлуудыг өнөөдөр төрийн захааны байгууллагууд шийдэж байгаа. Одоо жишээ байгаа одоо өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгж байгаа гэр бүлийн тохиолын хуулиар хүүхэд үрчлэх асуудлыг төрийн захааны байгууллага шийддэг. Тэгэхээр шинжилсэн найруулгын төсөлтөөр бол бид нар хүүхэд үрчлэхтэй холбоотой аливаа асуудлыг зөвхөн шүүх шийднэ гэдэг бол асуудлыг оруулж байгаа. Тэгэхээр бас хүүхдийн эрхтэй холбоотой асуудлуудыг бол ерөнхийдөө цаашдаа зөвхөн шүүх шийдэд явах нь бас одоо манай үндсэн хуульд заасан бас үндсэн одоо хүний эрх эрхчлөлийг хангах бас илүү одоо зөвхөн болох юм зохистой гэж харж байна. Бидний хувьд бас энэ хүүхдийн одоо эцэг их одоо байх эрхийг нь одоо хасах тэр одоо шийдэл рүү явах гэхээсээ илүү яаж одоо хүүхэд гэр бүлийн орчинд одоо өрч тойрнох эрхийг одоо хангах вэ гэдэг дээр илүү анхаарах ёстой. Тэгэхээр бол хүүхэд одоо эцэг их байх эрхийг хасна гэдэг маань одоо хамгийн одоо сүүлийн шат байх ёстой. Тэгэхээр тэрнээс өмнө бидний хувьд бол өнөөдөр бас манай Монгол улсад нийгмийн халамжийн нийгмийн хамгааллын бас олон үйлчлэгнүүд байдаг. Тэгэхээр бас аль болох одоо гэр бүлийн доктортой байдлыг дэмжих хөдөлмөр эрхлэлтийг дэмжих нийгмийн хамгааллын бодлогууд маань өөрөө гэр бүлийн одоо доктортой байдлыг одоо дэмжих цаашаага бас эцэг их хүүхдтэйгээ хамт байх боломжийг бас одоо илүү их баталгаажуулах ёстой. Шүүх гэд хэд хэд дурдлаа. Тэгэхээр гэр бүлийн одоо хүүхдийн асуудал хариуцсан шүүх яагаад заавал тустай байх ёстой юм бэ? Өнөөдөр яг бидэнд бас шүүх ерөнхий зөвлөс ирүүлсэн статистикаас харахад бол өнөөдөр одоо шийдэгдэж байгаа нийт одоо иргэний хэргийн маргааны 10-аас дээш хувийг бол гэр бүлийн маргаан эзэлжээ. Гэр бүлийн маргаан маань өөрөө бас хүүхдийн эрх их хөндөгддөг, бас тусгайлсан бас одоо сэтгэл зүйч нийгмийн ажилтны оролцоо их шаарддаг. Эргээд бас хүний амьдралын бас их тий үндсэн эрхүүдийг одоо хөндддөг учраас бас илүү одоо тэр чиглэлээр мэрсэн шүүгчтэй хүүхдэд илүү ээлтэй орчинд хамгийн гол нь бас манай гэр бүлийн тухайн хуулинд хэрвээ хүүхэд 7-наас хүрсэн бол одоо хүүхдийн саналийг харгалзаж үзнэ гэсэн заалт өгдөг. Энэ мэдээж бас хүүхдийн эрхийг хангахтай холбоотой. Тэгэхээр бидний хувьд бас одоо энэ гэр бүлийн маргаан гарлаа гэхэд хүүхдийн эрхийг одоо харгалцдаг байх хамгийн гол нь бас хүүхдийг оролцуулахад сэтгэл зүйн болон те одоо бусад одоо энэ үр дагаврыг бас харгалзаж үздэг тэр орчныг бас бүрдүүлэхэд гэр бүл хүүхдийн шүүхэх зайлшгүй шаардлагатай байна гэж бас үзэж байгаа. Нөгөө талаасаа хүүхэд оролцсон одоо те одоо гэмт хэрэг зөрчилт дээр ч гэсэн бас яг хүүхдийн бас те оюун санааны болон бие махбодын одоо хөгжлийг одоо харгалзаж үзсэн бас нөхцөлд бас одоо илүү одоо тусгаалсан бас энэ тий орчинд бас илүү одоо ээлтэй гэх юм уу тий хүүхдэд ээлтэй орчинд бас тодорхой одоо хэрэг маргааныг шийдвэрлэдэг болох нь зөвтэй мэл байна гэд гэр бүл хүүхдийн шүүхийг байгуулах асуудал бол яригдчихээн. Бусад улсуудад бол гэр бүлийн шүүх бол байгуулад ажилтдаг жишээ бол маш их түгээмэл байдаг. Манай улсын хувьд яг энэ дагнсан шүүхийг бас би байгуул одоо байгуулах цаг нь болсон байна гэдэг бол бас дүгнэлтийг гаргасан. Үүн дээр бас шүүхэн ерөнхий зөвлөлд дэд шүүгч гэсэн бас дэмжиж байгаа. Тэгэхээр бас гэр бүлийн маргааныг бас шийдвэрлэх те шүүгчт маань ч гэсэн цаашдаа мэрэгшсэн те байх одоо тодорхой бас насны одоо хязгаар шаардлага тавьдаг болох уу гэх мэтчлэн бас асуудлууд бол цаашдаа яригдах бах. Гэхдээ бас нөгөө талаасаа бид нар гэр бүл хүүхдийн шүүхийг бас байгуулах одоо яг үйл ажиллагаа явуулах
эхлэх хугацааг бас 2026 оноос гэж тавьсан. Тэгэхээр 2026 оноос өмнө бол бид энэ ажилд бэлтгээд хамгийн гол нь бас шүүхийн барилга те орчин нь одоо бэлэн байх ёстой. Тухайн шүүхэд бас дэмжлэг үзүүлэх сэтгэл зүйчд нийгмийн ажилтнуудын бас хүрэлцээ одоо те бэлэн байх ёстой гэдэг асуудлууд бол байна. Гэхдээ улсын хурлаар бас хилцэх шатанд бас энэ шүүх байгуулах хууль маань бас одоо одоо ямар те өөрчлөлтөөр батлагдах уу гэдэг нь бол улсын хурлын бүрэн эрх эрхийн асуудал. За та бүхэн ярилцах цаг сүлийн хэсэг рүү орж байгаа учраас энэ хэсэг дээр одоо таны хариуцж байгаа мөн одоо таны хамгийн сайн мэдих асуултыг асуухгүй өнгөрч болохгүй байна. Мэдээж энэ ойлголтой холбоотой. За ойлголтой холбоотой энэ шүүхийн одоо арбитр дээр байгаа шүүхийн асуудал явц ямар явж байгаа юм бэ? Хүмүүс ингээд ийм зөрүүтэй мэдээлэлтэй байгаа тань л да. Нэг бол одоо ойлголхоо үүртгэлхөөр болчихсон одоо шүүхийн шийдвэр нь гарчихсан өрөөтгөх ёстой гэдэг юм уу? Нөгөөд хэсэг нь нэг арай өөр мэдээлэлтэйч байгаа юм бэ? Ингээд ийм зөрүүтэй мэдээлэлтэй байгаа учраас яг юу болоод байгаа юм бэ? За ойлголтой холбогдуулаад хоёр ажлын хэсэг бол ажилтдаг. Нэгдүгээр нэгдүгээр ажлын хэсэг маань ойлголгын одоо хилцээртэй холбоотой. Тэгэхээр улсын хурлын одоо 103 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх одоо чиглэлээр одоо байгуулсан засгийн газрын ажлын хэсэг гэдэг. Тэгээд энэ ажлын хэсгийг хуульд тодорхойлсон сайд байсан Нямбатар сайд тахалж байгаад одоо засгийн газрын хэрэглэл газрын дарга амар алсан сайд тахлаад ажиллаж байна. А хоёр дахь ажлын хэсэг маань яг одоо яг Монгол Улсын засгийн газар хариуцагчаар одоо гадаад улсад одоо арбитрийн болон одоо шүүхийн маргаанд оролцуул холбогдох одоо хууль тогтоомжийн дагуу бас тусдаа ажлын хэсэг байгуулдаг. Тэгэхээр энэ бол зөвхөн одоо маргаантай холбоотой одоо ажлын хэсэг байдаг. Тэгэхээр энэ ажлын хэсгийг бол миний би ахалж байгаа. Тэгэхээр энэ маань оюутлогоо компанитай ногдуулсан татварын одоо актуудтай холбоотой. Энэ татварын актуудыг одоо эс зөвшөөрч оюутлогоо компаниудаа нэхэмжл гаргасан арбитрийн маргаан байгаа. Тэгээ энэ арбитрийн маргаан маань одоо ерөнхийдөө бол яг одоо бол төр одоо төтгөлзүүлсэн байгаа. Тэгээ төтгөлзүүлсэн байгаа шалтгаан нь Rio Tinto компани зүгээс бас энэ арбитрийн маргаанаа аль олох одоо эвлэрлийн журмаар шийдвэрлэе тий. Өргөлчлүүлж бас энэ асуудлыг одоо арбитрийн одоо шүүгээр хилцүүлэх юм бас хилцүүлэх юм бол бас талуудын хооронд бас үл ойлголцол маргаан одоо улам бий боломж гэдэг юм уу тий. Тэгэхээр бас Rio Tinto компаниас бол одоо хилцээрийн ажлын хэсэгт бас хоёр чудаа одоо бичгээр санал ирүүлсэн гэж би ойлгож байгаа. Тэгээ энэ саналыг тухайн үед ажлын хэсгийн ахлагч байсан хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбатарт хаягдж ирүүлсэн. Энэ одоо бичгийн албан бичгт бол одоо яг ажлын хэсгийн зүгээс бас хамгийн сүүлийн бичгт нь хариу өгөөгүй байгаа гэж би ойлгож байгаа. Ямар ч юм миний зүгээс хариу өгсөн бичгийг бол олж хараагүй. Нөгөө талаасаа бидний хувьд оюутлогоо компанид бас ногдуулсан татварын актууд маань үндслэлтэй гэж үзэж байгаа. Хоёрч татварын актын асуудал байгаа. Нэг нь 2018 онд гарсан, нөгөөх нь 2020 онд гарсан. Нийт нэг их 80 төгрөгийн одоо үнийн дүнтэй бол татварын актууд гарсан. Тэгээ энэ мөнгийг бол төлбөрийг бол оюутлогоо компани Монгол Улсын татварын хууль тогтоомжийн дагуу бол төлцсөн байгаа. Тэгэхээр төсөвт бол мөнгө нь орцсон. Нөгөө талаасаа татварын маргаан дээр одоо бас нэхэмжлийн үнийн дүн бас нэмэгд хүлээлттэй байгаа. Ягаад гэхээр бас энэ 2020 онд татварын акт гарснаас хойш оюутлогоо компани 2019-2020 оны одоо үйл ажиллагаанд бас татвар хяналт шалгалт орсон. Тэгээ энэ татварын хяналт шалгалт маань ерөнхийдөө бас дууссан гэсэн мэдээллийг бол би авсан. Тэгэхээр манай ажлын хэсэг дээр бол одоо яг авсан мэдээлэл би ярьж байна л да. Тэгэхээр бас хэрвээ одоо энэ татварын акт дахиад энэ гарах юм бол өмнө нь бас татварын акт гарсан одоо үндслүүд маань бол яг хэвээрээ байгаа шүү дээ. Зөрчлүүд нь арилаагүй байгаа гэсэн үг. Тэгэхээр бас нэмээд бол татварын акт гарах магадлал маш өндөр байна. Гэхдээ мэдээж энэ татварын хяналт шалгалттай холбоотой асуудал бол татварын ерөнхий газрын одоо бүрэн эрхийн асуудалтай холбогдох хяналт шалгалт хийсэн одоо татварын байцаагчдын одоо яг мэдэх асуудал. Тэгэхээр энэ дөр бол яг надад бас наривчлсан мэдээлэл бол байхгүй байна. Гэхдээ ер нь бол яг хуу ажлын хэсгийн ахлахчийн хувьд ингээ харахад бол энэ нэхэмжлийн шаардлага бол нэмэгдэх бол магадлалтай. Ягаад гэвэл өмнө нь одоо татварын акт гарч ирсэн зөрчлүүд маань арилаагүй. Одоо адилхан үндслэлээр бас нэмж одоо татварын акт гарах магадлал өндөр байна. Нөгөө талаасаа бидний хувьд бол энэ татварын актуудыг бол үндслэлтэй гэж үзэж байгаа учраас бас өөрсдийн байр суурийг хамгаалж
холбогдох одоо бэлтгэл ажлуудыг хийж байна. Бид нар бас хуулийн зөвлөх хэрэгтэйгээ мөн бас энэ татварын маргаанд бас дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа зөвлөхүүдтэйгээ бас нэгт хамтарч ажиллаж байна. Мэдээлэл солилцоод зөвлөхүүдээсээ бас тодорхой зөвлөмжүүдийг аваад ажиллаж байна. Тэгэхээр нэг зүйлийг бас тодтогч хэлмээр байна. Энэ нь юу вэ гэхээр энэ татварын маргаан бол маш олон жил үргэлжилж байгаа асуудал байдаг. Нэгдүгээр нь одоо оюутан компани үйл ажиллагаа явуулж эхэснээс хойш ерөнхийдөө үүссэн татварын асуудалтай холбоотой маргаанууд байдаг. Энэ асуудлыг 2015 онд одоо Дубайн гэрээгээд бид нар одоо нэрлэлцээ заншсан оюутан компанийн даалдуурхаан бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөөнд одоо өөр одоо шийдвэрлэхийг оролцсон байдаг. Харамсалтай нь бас энэ одоо Дубайн гэрээ маань тухайн үед одоо өчн төгөл төр мөрдөгдчихсэн Монголын хууль тогтоомжийг зөрчсөн байна гэдэг цархааны хэргийн одоо анхан шатны шүүхийн шийдвэр гарсан байдаг. Тэгэхээр манай одоо татварын одоо ерөнхий газрын хувьд бол одоо яг энэ татварын хэн шалгалт хийхтэй энэ Дубайн гэрээгээр татварын асуудлыг бол хилцсэн. Одоо тийм одоо шийдвэрлэхийг одоо оролдож тусгасан нь Монгол Улсын одоо хууль тогтоомжийг зөрчсөн. Одоо тэгэхээр татварын одоо хуулийн хувьд бол одоо хууль тогтоомжийг хэрэгжүүлэх хүрээнд бол хүчин төгөлдөр бус гэж үзээд бол татварын актуудыг ногдуулсан байдаг. Тэгэхээр бас мэдээж энэ олон жил үргэлжилсэн баг 10 гаруй жил одоо шийдэгдээгүй байгаа энэ татварын маргааны асуудлыг бол нэгтэлтэй гаргаж шийдвэрлэхэд бас хугацаа бол орох байх. А нөгөө талаасаа бидний хувьд бас энэ татварын маргааныг нэг талд нь гаргаж шийдвэрлэхгүй бол энэ бол бас манай улсад бас энэ төслөөс орж ирэх үр ашигт их сөргөөр нөлөөлөх асуудлууд бол байдаг. Тэгэхээр бас тухайн үед 2009 онд бид нар хөрөнгө оруулалтын гэрээг байгуулахдаа энэ татварын орчин гэсэн одоо яг хөрөнгө оруулалтын гэрээний 2 дугаар бүлэгт бас энэ татварын асуудлуудаараас нэлээд наривчлсан дэлгэрэнгүй зохицуултуудыг оруулсан байдаг. Тэгээ энэ одоо заалтуудыг хэрхэн ойлгож тайлбарлах уу гэдэг дээр л маргаан өнөөдөр үсэд итгэл та. Тэгэхээр бас цаашдаа бид нар мэдээж бол хөрөнгө оруулалт талтайгаа одоо тий оюутан компани одоо энэ үйл ажиллагааны доктортой байхыг мэдээж бол ирмэлцэж бол ажилтдаг. Гэхдээ нөгөө талаасаа бас Монгол улсын эрх ашиг юу вэ гэдэг дээр мэдээж анхаарлаа хандуулах ёстой. Оюутан төсөл бол дэлхийн хэмжээний одоо томоохон одоо цэс алтны орд гэж хэлэгддэг. А даалдуурхаан бүтээн байгуулалт одоо энэ гүний уурхаан ашиглалтанд орсноор одоо дэлхийд одоо тий үйл ажиллагааныхаа цар хүрээгээр олборлтын хэмжээгээрээ 4 5 одоо бичигдэх хэмжээний том уурхаа болно гэж байгаа. А харамсалтай нь бас энэ төслөөс бид нар хангалттай хэмжээний татварын орлого авч чадах уу гэдэг маань бас энэ маргааны бас гол сэдв байдаг. Тэгэхээр оюутан компани маань өнөөдөр ил уурхаан одоо олборлтоороо жилд одоо тэрбум гаруй Америк долларын орлоготой зарим жилүүдэд бас яг олборлтын хэмжээнээс хамаарат 2 тэрбум хүртэл одоо Америк долларын орлоготой компани. А гэхдээ энэ компани маань өнөөдөр яг Монгол улсад ямар татвар төлж байна гэд харахаар зөвхөн ашигт малбал нөөц ашигласны төлбөр төлдөг. А оюутан компани маань өнөөдөр хөрөнгө оруулалтын одоо төслүүд нь бас бүрэн дуусаагүй учраас одоо ашиггүй ажиллаж байна те. Алдагдaltaй ажиллаж байна гэдэг шалтгаанаараас аж ахуй нэгжийн орлогын албан татвар төлдөггүй. Тэгэхээр бас одоо дахиад одоо хэдэн жил одоо алдагдaltaй ажиллаад те ашигын татвар төлөхгүй байх уу? А гэтэл ингээ Монгол улсын те одоо томоохон бас энэ уурхай одоо үйл ажиллагаа тогтморл одоо те явж гээ. А чил болгон бас экспортод гаргах одоо цэсийн баяжмлын хэмжээ нь бол нэмэгдэхээр байгаа. Гүний уурхай ашиглалтанд орсноор бас энэ цэсийн баяжмлах одоо алтны агуулга бас хэмжээгээр нэмэгдэн. Тэгэхээр бас бидний зугаас заашгүй анхаарах ёстой зүйл маань бид нар хангалттай хэмжээнд тэ төслөөсөөс татварын орлого авч чадах уу гэдэг бол мэдээж чухал асуудал. Тэгээ үүний бас нэг одоо гол зүйл маань бас энэ татварын маргаан тэ шийдвэрлэгдэх шаардлагатай байна. Дэлгэнгүй мэдээлэл өгсөнд маш их баярлалаа. Та бид хоёрын ярилцлага цаг хондрлож байна. Ажил нэмжлээ. За баярлалаа. Үзэгчдээ бид та бүхэнд өнөөдрийн сэдвийг үзүүллээ. Өнөөдрийн сэдвийн зочноор хуульцод та тэргийн дэд сайд Солонго оролцсон юм аа.